Мэдээ эхэлж байна. Эсэлтийн ерөнхий шалгалт улс орон даяар эхэллээ. За 40 мянга гаруй сурагч оюутны ширээнд шилжихээр бүртгүүлжээ. Хүссэн сургуультай бодсон мэрэгжлээрээ суралцахын тулд босго оноогоо сайн авах ёстой юм. За өдөр эхэлсэн шалгалтаас хоцорсон материал дутуу бүрдүүлсэн гээд зарим сурагчид мэдээлэлгүйгээс асуудалтай тулгарчээ. За өнөөдөр яг 12 цагт улс орон даяар эсэлтийн ерөнхий шалгалт аль биесаар эхэлсэн байгаа. За Улаанбаатар хотод шалгалт авах нийтдээ 27, за хөдөө орон нутагт бол нийтдээ 22 шалгалт авах байр, нийтдээ 49 байранд бол шалгалт авах үйл явц явагдаж байна. За Улаанбаатар хотод яг одоо эсэлтийн ерөнхий шалгалт явагдаж байгаа. За байрны гадна буюу City дээд сургуулийн гадна бид бол ирсэн. За энд бол яг эсэлтийн ерөнхий шалгалт цагтаа 12 цагт эхэлсэн гэдгийг бол хэлж байна. За яг одоо шалгалт явагдаж байгаа учраас ямар нэгэн мэдээлэл өгөх боломжгүй гэдгийг бол хэлж байна. За мөн шалгалтаа эсэлтийн ерөнхий шалгалттай холбоотойгоор ер нь за яг шалгалтанд оролцож байгаа сурагчдыг бол за ямар нэгэн гар утас за тооны машин за томьёоны хураангуй зэрэг зүйлийг авч орохыг хориглосон байгаа. За мөн хувийн бичиг баримтаа бүрдүүлэн ирээгүй за ямар нэгэн бичиг баримтанд дутуу тохиолдолд шалгалтанд оруулахгүй байх хүртэлх арга хэмжээг авч байгаамаа. Эсэлтийн ерөнхий шалгалт хуваарийн дагуу өнөөдөр эхэллээ. Энэ жил 40388 сурагч эсэлтийн ерөнхий шалгалт өгөхөөр бүртгүүлсэн. Эхний өдрийн шалгалт яг цагтаа эхэлсэн ч за мэдээлэл дутамгаас зарим нэгэн сурагчид шалгалтнаас хоцорсон тохиолдол гарсан юм а. Бичиг баримт дутуу тохиолдолд шалгалтанд оролцуулахгүй гэх мэдээллийг боловсролын үнэлгээний төвөөс өгч байсан. За гэсэн хэдий ч өнөөдөр шалгалтнаас хоцорсон сурагчид суудлын бүртгэлийн хуудасаа баталгаажуулах тухай мэдээллийг авч чадаагүй. За цагийн тулгаснаас хоцорлоо гэсэн тайлбарыг өгч байсан юм а. Харин нөгөө энэ шиг нөгөө би нэм хулгачтай байхгүй юу? Хулгачтай тэгээд энэс ханашаа ирсгсээр гал. Хулгачшиг болоо. Цагийн өмнө ирээд хуваарь цуудал дээрээ суугаараа гэсэн зөвлөмжийг бас хургуулж ирсэн шүү дээ. Энэлийн мэдээлэл авчихсан уу? Ер нь авчихсан тэгээд яг ингээд нөгөө өчтөлөөсөө одоо ингээд гэрээс би яг араас гарсан байхгүй юу? Араас гарсан тэгээд наашаа ирсээр тэгээд нөгөө энэ суугаалыг бас хайхсараа тэгээд жоо утсан байгаа байхгүй юу? Цаг 4 минутанд ирсэн. Шалгалт тэгэхээр яг 12 цагт. Яг 12 таа гэсэн. Ер нь шалгалт эхлэхээс өмнө цагийн өмнө ирээд хуваарлагдсан суудалтаа ирээд суудсан байхыг бас боловсролын үнэлгээний төвөөс анхааруулж ирсэн шүү дээ. Тий. Уулын цагаас өмнө ирсэн. 10:40 болж байхад ирээ. Тэгээд нөгөө нэг энэ юун дээрээ тамга даруулах хэрэгтэй байсан мдээгүй. Тэгээ боловсролын үнэлгээний төв орчоод ирсэн. Тэгээд бас хацарчлаа л да. Одоо ингээд хэл хүчийн шалгалтанд баталгаажуулж амжаагүй гэж хатар. Сая баталгаажуулаад тэгээд хацарчлаа. Суудлынхаа дугаарыг баталгаажуулах энэ төрлийн мэдээллийг ер нь сургуулийн зүгээс ч гэдэг юм уу боловсролын байгууллагаас ер нь авч байгаагүй. Яг сургуулиас өгч болох нь боловсролын үнэлгээний төвгөл байгаа. Тэн дээр байсан юм. Тэгээ би ч болохоор юу гэж байгаа байхгүй юу? Өнжчөөд тэгээ дахиж өгч байгаа. Тийм болохоор ингээл. Одоо энэ жил дахиад шалгалтнаас хоцорч байна. Харин Монгол хэлчгээс бас яг нөгөө эдийн л өгч юм л тээ. Нэг хичээлэнд нь ойлцчихлаа. Бичиг баримтынхаа тухай танилцуулахгүй ер нь яг юуны энэ баталгаажуулах байсан юм бэ? Энэ нөгөө нэг бүртгэлээ хэлчихээд суудлынхаа бүртгэлийн дугаараа. Тий, суудлын бүртгэлийн дугаар энэ нөгөө нэг тамга даруулж баталгаажуулах хэрэгтэй байсан юм байлээ. Энийг би яаж жоохон анзаарахгүй л байдлаасаа болж яцсан. Тийм л юм болсон. Тэгээ яг нөгөө нэг гоцорж орж байгаа болохоор өнжчөөд дахиж өгж байгаа болохоор харин жоохон мэдээлэлээс сургаж байгаа хүмүүс болгоо мөн багш нар мэдээлэл өгч байгаа шүү дээ. Тийм л байлчлаа. Монгол хэл Монгол бичгийн шалгалт өнөөдөр явагдаж за маргааш үндсэн хичээлүүдийн шалгалт хуваарийн дагуу үргэлжилнэ. 6 дугаар сарын 15-нд англи хэл, хим, Монгол улсын түүх, 6 дугаар сарын 17-нд математик, газар зүй, биологи, Монгол хэл, 6 дугаар сарын 18-нд нийгмийн тухай мэдлэг, физик, орос хэлний шалгалтууд явагдана. За 7 дугаар сарын 1-нд Монгол хэл бичгийн шалгалт оролцсон сурагчдад дүнгийн батламжийн хуудсыг тараах юм а. За нийслэлд болон орон нутагт нийтдээ 49 байранд эсэлтийн ерөнхий шалгалт явагдаж лацламптай 350 шалгалтын материал хүргэгдээд байна. За мөн шалгалт явагдаж байгаа бүх байр сүлжээ сарниулагч камержуулалт зэргээр бүрэн тоноглогдсон гэдгийг албаныхан хэлж байсан юм а. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо засгийн газартай хамтран ажиллах боломжгүй болж байгаагаа мэдэгдлээ. Хөдөлмөрчдийн эрх ашгийг хамгаалдаг байгууллага тэтгэврийн нас нэмэгдүүлэх асуудлыг эсэргүүцэж байгаа юм а. За хөдөлмөр нийгмийн 3 талтай хэлэлцээрээр татвар нэмэх асуудлыг үйлдвэрчний эвлэлийн холбоо хүлээн зөвшөөрсөн. Харин тэтгэврийн нас нэмэгдүүлэхгүй гэдэг байр сууриас эрх баригчид ухарч байгаад шүүмжлэлтэй хандаж байгаагаа илэрхийллээ. Хүн тортой хэвийн бус нөхцөл ажиллаж байгаа хүмүүсүүд бол энэ тэтгэврт гарах насыг нэмэгдүүлэх байтугай наашлуулах юм саналыг тавьж байна. За ер нь ингээд бүх салбарын түвшинд бид судалгаа хийгээд үзэхдээ бол аль салбарт энэ тэтгэврийн насыг одоо нэмэгдүүлэхийн асуудлыг бол дэмжихгүй байна. Энэ саналаа бол бид энэ хэлцээрийн хүрээнд засгийн газарт тавьсан. Энэ асуудал дээр олон улсын валютын санд бас бид тодорхой саналыг өргүүлсэн. Тэгэхээр тохирсон энэ
өргөтгсөн санхүүжилтийн хүрээнд тохирсон энэ нөхцөл бол заавал одоо хууль шиг байнга одоо хэрэгжих ёстой ийм тохиролцоо бол биш ээ. Энийг эргэж авч үзэх, зөв зүйтэй болох төр олон улсын валютын сан, засгийн газар бол хамтарч ажиллах бүрэн болцоотой гэж бодож байгаа. Яагаад гэвэл энэ нөхцлүүдийг гэрээ хэлцлийн хүрээнд анх тохирсон учраас бас гэрээ хэлцлийн төвшөндөө энийгээ бас эргэж авч үзэх энэ бүрэн болцоо бол байгаа гэж бодож байгаа. Тэгэхээр Монголын үйлдвэрчний хөвлийн холбоо бол энэ 7 төрлийн татвар нэмэгдүүлэхийн асуудал дээр эргэж одоо бас тодорхой юм хилцлүүдийг хийх шаардлагатай гэдэг энэ байр суурин дээр хатуу зогсож энэ хилцээрийг үргэлжлүүлж байна. 3 талын ажлын хэсэг бас уржигдэр гараад ажиллаж байна. Тэтгэврийн насыг нэмэгдүүлэхийн асуудал дээр бол Монголын үйлдвэрчний хөвлийн холбоо дэмжих бүрэн боломжгүй гэдгийг бол илэрхийлж эсэргүүцлээвэл одоо бүх шатандаа бол үргэлжлүүлэн авч явуулна. Яагаад гэвэл тэтгэврийн нас гэдэг бол тэтгэврийн насыг нэмэгдүүлэхийн асуудал бол одоогийн байгаа нийгмийн даатгалын сан, тэтгэврийн даатгалын санг хамгаалагч байгаа биш, харин улам унгах ийм нөхцөл байдал руу орно. Тэтгэврийн насыг нэмэгдүүлэх чиглэлээр авч явуулж байгаа энэ арга хэмжээ бол тэтгэврийн даатгалын санг нэг амь тарай хийх нэг л арга. Хамрах хүрээг нь өргөдөх бүрэн болцоо байна. Өнөөдөр малчид гээд 300 гаруй мянган одоо энэ малж байгаа энэ хүмүүсүүдийг татварт одоо хамруулах замаар энэ хүрээг нэмэгдэх, орлогыг одоо нэмэгдүүлэх, нийгмийн даатгалын санг одоо зөв зүйтэй болгох ийм болцоо бол байгаа. Тэгэхээр энэ тэтгэврийн одоо зөвхөн энэ асуудлыг одоо тэтгэврийн насыг нэмэгдүүлэх замаараа бол энэ асуудлыг бол шийдэж болохгүй гэдэг энэ байр суурин дээр бол хатуу байна. Монголын үйлдвэрчний хөвлийн холбоо ийм мэдээлэл хийсэн бол зөвдөөс хойш хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Номтой Баяр хэвлэлийн баг хурал хийлээ. Засгийн газар цалин тэтгэврээ нэмэгдүүлэх шийдвэр гаргаснаа зарлалаа. Гэхдээ шууд нэмэх болцоо байхгүй. Монгол улсад хэдэн төрийн албаа агч хэрэгтэй вэ гэдэг судалгаа явуулна. Үүний дараа цомхон баг бүрдүүлж цалин өсгөх бодлого хэрэгжүүлнэ гэж мэдэгдлээ. Эдийн засаг өмнөх жилүүдийнхээс харьцангуй сайжирсан, шинэ засгийн газар ажлаа хүлээж авч байсан үеийнхтэй харьцуулахад эдийн засгийн үзүүлэлтүүд сайжирч ахиц дэвшил гарсан гэдгийг хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Номтой Баяр хэлж байна. Өнгөрсөн даваа гарагт хөдөлмөр нийгмийн зөвшлөн 3 талт үндсний хороо хуралдсан. Зөвшлөн 3 талт хэлэлцээрээр тохирсон хэд хэдэн зүйл залтыг хангаж ажиллах ажлын хэсэг байгуулагдсан ажиллаж байгааг хэлж байна. Эдийн засаг сайжирч байгаагийн хэрээр цалин тэтгэврийг нэмэх тухай асуудлыг ажлын хэсэг хэлэлцэж улсын хурлд өргөн барина гэдгийг салбарын сайд хэлж байна. Хүн амын орлогын 86%-ийг бүрдүүлж байгаа тэтгэмж цалинг эдийн засагт одоо бас ногоон гэрэл асч эрг үзүүлэлтүүд гарахын хэрээр бид бас номер 1-т бол тэтгэврийг ямар ч байсан нэмэх шийдвэр гарчих. За хэд орчим төгрөгийн хөрөнгө оруулалтыг тэтгэвэр нэмэхэд тавих вэ гэдэг бол чухал асуудал. Энийг бол өртсөн байдлаар бид нэг дунджаар нэг 150 орчим тэрбум төгрөгөөр тэтгэврийг түрүүний хэлсэн зарчмын дагуу нэмэгдүүлэх. Ахмад насны тэтгэврээс гадна цалин нэмэх асуудлын талаар мөн ярьлаа. Ингэхдээ цалин нэмэхээс өмнө төрийн албан хаагчдын тог барих асуудлыг эхлээд судлах шаардлагатай. Улсын төсвийн 4.1%-ийг цалингийн зардал эзэлж байгаа гэдгийг мөн хэлж байна. Цалин 1 жилийн улсын төсвийн 25%-ийг шууд урсгал зардалтай орж зарлагддаг. Тэгэхээр энэ бол одоо үндсэндээ 1 жилийн Монгол улсын төсвийн 4.1%-ийг зөвхөн цалингийн фонд эзэлж гин гэдэг бол энэ бол асар их. Тэгэхээр бид ямар зарчим баримтлах вэ гэхээр төр ямар ажлыг хийх үү, ямар ажлыг төрийн бус байгууллага, хүмүүс, аж ахуйн нэгж компаниудаар гүйцэтгүүлэх үү гэдгийг бид бас давхар тооцож байж яг одоо шаардлагатай төрийн албаны бүтцийнхаа тоог бид гаргаж энтэйгээ уялдуулж цалин нэмэх худалдаа авах чадамжийг дэвшлүүлэх. Ингэж байж төрийн байгууллагын бүтцийг оновчтой цогц болгоно гэж онцоллоо. Салбарын сайтын тодтогдож байгаагаар Ахмад насны тэтгэврийг эх оноос нэмэгдэхээр яригдж байгаа бол 2019 оны 1-р сараас цалин нэмэх асуудлыг судлахаар ярьж байна. Үзэгч та бүхэн 18 цагийн мэдээ хүргэлээ. 21 цагт шинэ мэдээлэлтэй эргээд уулзъя. Оройн төргийн цаг хөтөлбөрийн интернет мэдээ эхэлж байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхий прокурор Jeff Sessions улсынхаа сенатын танхимын тусгай зөвлөлд хандаж нээлттэй мэдүүлэг өгсөн байна. Тэрээр сенатын зөвлөлд хандаж хэлсэн үгэндээ ерөнхийлөгч Дональд Трампыг Оросын улбаны улстай холбоо сүлбээтэй мэтээр ярьж сонгуулийн үйл явцад хөндлөнгөөс нөлөөлөх боломж олгосон мэтээр хэлж байгаа нь ямар ч баримтгүй санаанаасаа зохиосон худал гүтгэлэг гэж хэлсэн байна.
Сенатын зөвлөлийн өмнө мэдүүлэг өгөхдөө Sessions тэрээр Оросын улбаны улсын элчин сайд Сергей Кисляктай Вашингтонд ердөө 2 удаа нүүр тулан уулзсан гэдгээ хэлж, хэвлэл мэдээллийн байгууллагад бичиж байгаачлан 3 удаагийн уулзалт болоогүй гэдгийг тэмдэглэжээ. Магадгүй тэдний хоорондын 3 дахь уулзалт гэж нэрлээд байгаа явдал нь 2016 оны хавар Кисляктай нэг арга хэмжээндээр таарлалцсан явдлыг тооцсон нэрлэж байгааг үгүйсгээгүй байна. Гэхдээ тэрхүү 3 дахь уулзалтын үеэр таарлаад минь тус мэдээд өнгөрсөн учраас чухам юуны талаар ярьснаа тодорхой санахгүй байгаагаа хэлжээ. Түүнчлэн Sessions өнгөрсөн жил болсон ерөнхийлөгчийн сонгуулиас өмнө Оросын албаны хүмүүстэй уулзаж, уулзалт товлож байгаагүй гэдгийж хэлсэн байна. Сенатын зөвлөл түүнээс яагаад Оросын тал Америкийн сонгуульд нөлөөсөн эсэх талаарх, хакерийн халдлагын нөлөө байсан эсэх талаар явуулж байгаа мөрдөн шалгах ажлаас өөрийн хүсэлтээр гарахулсан талаар нь асуухад тэрээр Америкийн хууль зүйн яамны дотоод дүрм журмын ёсоор энэ яамд ажиллаж байгаа удирдах албан тушаалтан аливаа мөрдөн шалгах үйл явцад хөндлөнгөөс нөлөөлөхөөс сэргийлэн ийм үйл явцаас нэрээ татаж авдаг журамтай холбон тайлбарлажээ. Түүнчлэн Сенатын зөвлөлийн гишүүд Sessions-аас холбооны мөрдөх төвчөөний тэргүүнээр ажиллаж байсан Джеймс Комиг яагаад албан тушаалаас нь огцруулах болсон талаар асууж лавлсан байна. Sessions ерөнхийлөгчийн энэ талаарх шийдвэрийг огт мэдээгүй, мэдсэн ч өөрийн санаа бодлоо нэмэх, илэрхийлэх, нөлөөлөх эрхгүй гэдгээ тодтогсон байна. Францын ерөнхийлөгч Эммануэль Макрон, Их Британий ерөнхий сайд Тереза Мэй нар Франц болон Их Британд явагдсан парламентын сонгуулийн дараа анх удаа нүүр тулан уулзцаажээ. Хоёр улсад араасаа парламентын сонгуул болж улс төрийн хариуцлагатай цаг үеэ ардаа үлдээсэн Макрон, Мэй нар Их Британийг Европын холбооноос гаргах тухай Brexit-ийн хөтөлбөрийг хэлэлцэж байр сууриа солилцсон байна. Европ холбооны үүд хаалга урдын адил Их Британд нээлттэй байгаа гэдгийг Францын ерөнхийлөгч уулзалтынхаа эхэнд дурдсан байна. Макрон түнчлэн хэрвээ Лондон Brexit-ийн хөтөлбөрөөр хэрэгжүүлж Европ холбооны бүрэлдэхүүнээс гарахаар тэмүүлж байгаа бол энэ үйл явцаа цаг алдалгүй эхлүүлэх нь зүйтэй гэжээ. Учир нь энэ асуудал Их Британий вант улсын ирээдүйтэй салшгүй холбоотойгоос гадна Европ холбооны дотоодын бүтэц зохион байгуулалтад ч нөлөөлөх нь дамжиггүй учраас асуудлыг аль болох цаг алдалгүй шийдвэрлэх нь зүйтэй гэдгийг Макрон тэмдэглэсэн байна. Францын тэргүүн ингэж мэдэгдэхдээ Их Британийг Европын холбооноос гаргах үйл явц одоогоор эхлээгүй байна. Гэхдээ нэгэнт эхэлбэл ухарч буцах аргагүй болох учраас эцсийн шийдээ сайтар тунгаан гаргах хэрэгтэйг ярьсан байна. Их Британий ерөнхий сайд Парист мигмар гарагт очиж Францын шин тэргүүнтэй нүүр тулан уулзсан юм а. Тереза Мэй улс орондоо явагдсан парламентын ээлжид бус сонгуулиар хүлээсэн үр дүндээ хүрч чадаагүй ч түүний засгийн газар өмнөө тавьсан зорилгодоо ямар ч тохиолдолд хүрэхийн төлөө ажиллаж Brexit-ийг цаг алдалгүй эхлүүлэх болно гэсэн байна. Английн нийслэл Лондон хотын баруун хэсэгт орон сууцны барилгад гал гаран шатжээ. Галд орон сууцны барилга бараг тэр чигтээ өртөн шатаж байгаа юм а. Лондоны хойд Кенсингтон дүүрэгт байрлах Grenfell Tower барилгад гарсан галыг унтраахаар гал сөнөөгт 40 гаруй машин, 200-аад гал сөнөөгч ажилласан байна. Галд барилгын 2 дугаар давхраас дээш 27 дугаар давхар хүртэлх хэсэг бүрэн автан шатсан байна. Гал төмөрт 2 хүн өртөж түргэн тусламжийн яаралтай тусламж үзүүлсэн байна. Барилга руу нэвтрэх гудамжууд хит нарийн учраас галын машинууд шатаж байгаа барилга руу ойртохын тулд цаг их алдсан байна. Гал хоромхон зуурт хүрээгээ тэлэн асч барилгыг бараг бүхэлд нь хамран шатснаас барилга нурах аюултай болсон байна. Цагдаа нар орон сууцны барилгаас оршил суугчдыг нь яаралтай нүүлгэн шилжүүлжээ. Галд автсан барилгын дээд давхруудаас хүмүүсийг нүүлгэн шилжүүлэхэд хүндрэлтэй байсан ч ажиллагааг цаг алдалгүй явуулсан байна. Гал гарсан барилгын ойролцоо эргэн тойронд 100-аад метр газар үнс нурманд дарагджээ. Grenfell Tower-д гарч байгаа галын талаарх дуудлага орон нутгийн цагаар өдрийн 1 цаг 16 минутад ирсэн байна. Сүүлд авсан мэдээгээр гал гарсан барилгад байсан 30-аад хүн түлэгдэж гэмтэн эмнэлэгт хүргэгдсэн байна. Америкийн нэртэй сагсан бөмбөгчин NBA-гийн од тамирчдын нэг байсан Деннис Родман хойд солонгосыг зоржээ. Тэрээр мигмар гарагт Пиняны олон улсын нисэх буудалд газардсан байна. Деннис Родман хойд солонгосын залуу удирдагч Ким Чен Уны дотны анд найз юм а. Тиймдээ ч өмнө нь Пинянд 4 удаа очиж байсан. Энэ удаа хойд солонгосыг 5 дахиад зорьсон байна.
Денис Родмантай хамт Америкийн Колумбийн их сургуулийн профессор Жозеф Дуглас Тайнега болон хувийн бие хамгаалагч нь яваа юм а. Родманы Пиньяныг зорьсон зорилгын талаар гадны хэвлэл мэдээллийнхэн түүнээс асууж лавлсан ч тэрээр ямар нэгэн тодорхой зүйл хэлээгүй байна. Америкийн улсын төрийн департаментын алба нэртэй тамирчны Пиньяныг зорьсон аялал улс төрийн ямар нэгэн зорилго чиглэлтэй хамааралгүй тэрээр хувийн журмаар аялж байгаа байх гэсэн тайлбар өгсөн байна. Тэгвэл Денис Родманыг Пиньяны нисэх буудалд хойд солонгосын спортын асуудал эрхэлсэн орлогч сайд Сонг Ван Хэ өгтөн авчээ. Денис Родманы хувьд тэрээр Пиньянд 5 дахь удаага очиж байгаа юм а. Хамгийн анх Родман 2013 оны 2 дугаар сард Пиньяныг зорж 2014 онд хэд хэдэн удаа очиж хойд солонгосын сагсан бөмбөгийн багийг дасгалжуулж байжээ. Хойд солонгосын эрх баригчид Пиньянд саатуулагдан баривчлагдаж тагнуулын үйл ажиллагаа явуулсан хэрэгээр 15 жилийн хорих ял сонсоод байсан Америкийн оюутан Отто Ван Бьерийг суллаж эх оронд нь буцаажээ. 22 настай Отто Ван Бьерийг тусгай нислэгээр Америкийн Цинциннати дахь гэрлүүн явуулжээ. Пиньянд хоригдож байсан Америкийн иргэн суллагдаж эх орондоо иргэн ирсэн талаар Америкийн төрийн нарийн бичгийн дарга Рекс Тиллерсон цагаан ордны тэргүүн Дональд Трампад биечлэн мэдэгдсэн байна. Ван Бьер нь 2016 онд хойд солонгост хөл тавьсныхаа дараа энэ улсын тусгай албаныханд баривчлагдан энэ улсын эсрэг дайсагнасан үйлдэл хийсэн хэрэгт буруутгагдан 15 жилийн хорих ял сонссон юм а. Америкийн оюутан залуу шинэ жилээр Пиньяныг зорж өөрийн зочид буудлын өрөөндөө байсан улс төрийн утга агуулгатай зурагт хуудсыг найз бүсгүүдэд бэлгэлэхээр авчээ. Энэ үйлдлийн төлөө тэрээр хойд солонгосын эрх ашигт харшилсан үйлдэл гаргасанд буруутгагдсан байна. Тэрээр шүүх танхимд энэ талаараа хэлж нулимс туслуулан уйлж аврал ирж байсан юм а. Испанийн парламентын танхим улсынхаа засгийн газрын тэргүүн Мариана Рахойд итгэл үзүүлэх хэсэг асуудлыг хэлэлцэж байна. Энэхүү асуулгыг Испанийн сөрөг хүчний Падемас зүүнний намын санаачлагаар хэлэлцэж байгаа юм а. Испанийн ерөнхий сайд Мариана Рахойд тэргүүлж байгаа эрх баригч үндэсний нам сүүлийн жилүүдэд хэд хэдэн удаа авилгын томоохон хэрэгт орооцолдсон юм а. Рахойг Гюртерийн хэрэг гэсэн нэр авсан авилгын шууган тарьсан хэргийн дагуу шүүхэд дуудан байцаалт мэдүүлэг хүртэл авч байжээ. Гюртерийн хэрэг гэгчид Испанийн эрх баригч нам хүчний хэд хэдэн нөлөө бүхий гишүүд оролцсон юм. Тэгвэл эрх баригч хүчний энэ мэдчлэн хууль бус ажиллагаа авилгын хэрэгт гишүүд нь нэр холбогдсон явдлаа шалтгаалan сөрөг хүчний Падемос нам Рахойд тэргүүлж байгаа засгийн газарт итгэл хүлээлгэх хэсэг асуудлыг сүхэн тавьсан байна. Хэрвээ Испанийн конгрессийн танхим засгийн газартаа итгэл хүлээлгэхээс татгалзвал энэ улсын үндсэн хуулинд заасны дагуу ерөнхий сайд огцрох болно. Цаг хөтөлбөрийн интернет мэдээ таамтайгаа үзэгч танд баярлалаа. Та дэлхийд технологийн зарим үйл явдлын мэдээллээс товчлон хүргэе. Италийн Катания бомбд далай завьтай явж байгаа тусалдсан 356 дөрвөгчийг хүргэжээ. Катания бомбтой ойролцоо далай тусалдсан хөлөг онгоцны дэрэгдээс аврагчид мөн 8 хүний цогцыг олж иргэдээр гаргасан байна. Өнгөрсөн өдрүүдэд Италийн эргийн хамгаалалтынхан газрын дундад тэнгисээр дамжин Европыг зорих замдаа осолдох шахсан 2500-аад дөрвөгчийг аварсан байна. Тэднийг Палермо, Режо Калабрия, Пацала болон Лампедузад хүргэсэн байна. Хятадын баруун хойд хэсэгт байрлах Гансиу мужийн засаг захиргааны төв болох Ланжоу хотод хүчтэй гал төмөр асжээ. Энд барилгын ажил явагдаж байгаа барилгад галгаарч хоромхон зурд хүрээгээ тэлэн ассан байна. Гал гарах үед барилга дээр ажиллаж байсан ажилчид хараахан ажилдаа цуглаагүй байсан юм а. Тиймээс галд хүний амнаас үргэдэггүй байна. Гал сөнөөгчид төмрийг унтрааж гал гарсан шалтгаан нөхцөлийг тодруулахаар ажиллаж байгаа юм а. Өмнөд солонгосын нийслэл Сөүл хотын Гвангмюон гэх барилгад цахилгаан тасарснаас лифтэнд 149 хүн гацжээ. Тог тасарснаас лифтэн дотор харанхуй болж хүмүүс аваарын дуудлага өгөх гэсэн боловч мөн л ажиллагаагүй болсон байна. Лифтэнд гацсан хүмүүс айж сандрахдаа онцгой байдлын 119 дугаарын утас руу залгаж тусламж дуудсан байна. Лифтэнд гацсан хүмүүсийг хагас цагийн дараа гаргажээ. Камбож улс улсынхаа 3 хотыг олон улсын хотчлтын тусгай өвийн жагсаалтад багтаах хүсэлтэй байна. Камбожийн Крати, Батамбанг, Кампот гэсэн 3 хотыг олон улсын жагсаалтад багтаах хүсэлтэй байгаа юм. Хэрвээ эдгээр хотыг дэлхийн хотуудын өв соёлын жагсаалтад багтаавал аялал жуулчлалын тусгай бүс болгон хөгжих боломжтой болно.
Бидэнд хамтаас үзэгч танд баярлалаа. Таны маргаашийн ажил үйлсэд амжилт хүсье. Баяртай.